Өглөөний мэнд. Солонгос дахь хамгийн эхний өглөө эхэлж байна. Өчигдөр амар ядарсан болохоор бүх юмаа янзлаад усан ороо тэгээд шууд унтсан байлээ. Гэхдээ бас зүгээр унтааг л та уцмацаа авах чагаа нэлээ орой унтсан. Яа, өчигдөр бүр амар их юм болсон. Гэтэ өнөөдөр амар гоё өдөр болно. Ах, өнөөдөр би Солонгост амьдардаг нэг найзтайгаа уулзна. Гэтэ гоё гадуур юм юм үзээд явна. Одоо гэс нүүр хамаа будаа цаа шүршүр дорой гараад ирлээ. Айгуу тийм сэтгэл санаа айгуу өөдрөг болсон байна. Ашгүй, тэгээд гэс нүрэ будангаа өчтөр юу болсон бэ гэдэг ярьч. Энэ нөгөө нэгэн чамаа бүгдэнд нь нөгөө буудлын өрөө захиалсан байхгүй юу? Тэгээ би нөгөө ганцаараа энэ нэг аюу олон салооны өсдөд ингээд тохиолдол нөхөрлүүд ингээд явж байгаа. Хамтаараа, багаараа, салоонаараа. Тэгээ салооноос нэг хүн явж байгаа юм л их цөөхөн байгаа. Тэгээ нөгөө заавал хоёроор юм гурваараа нэг өрөөнд орно гэсэн байхгүй юу? Нэг хүн нэг өрөөнд орохгүй гэхээр нэг хүн нэг өрөөнд орох боломж байна уу? Би харин нөгөө бичлэг хийх гэхээр хүний хажууд сайн танихгүй бид хүнтэй орно гэсэн шүү дээ. Одоо энэ 27 хүний бараг нэг өсрөл гарын 5 өрөөнд багтахын нэг хальт танихаар тийм хүмүүс байгаа хгүй юу? Ганц хоёр удаа л уулзчихсан. Сайн таних хүн байхгүй гэсэн татна. Тэгсэн чинь ганцаараа байх өрөө байхгүй мэнэ заяа гэхээр би тэгвэл би өөрөө бодлого өрөө захиалж та хаана буухад чи эдгээр ингээд 3-аараа 4-өөр юм guest house гээд дотор галтаа маатай хоол хийж болохоор 8 өдөр болох учраас тийм house нэг тэгвэл ойрхон би буудалдаа түр ганцаараа өрөөнд очио гэсэн чинь за чамд нэг хүний өрөө олчлоо гинэ. Гэтэ яг бидний буудалтай биш юм байна. Ойролцоо ойрхон юм байна гэх юм. За за гэд зүгээр ингээ тоогоо хайцсан, шууд ингээ хөөдсөн чинь өчигдрийн нөгөө бичлэн дээр үзсэн чинь яг тийм буудал байсан. Амар хүүтэн коридор нь тэгээд нэг давхарт бүр ингээ нарийн гудамжинд явж байгаа гудамжны бүр мухарт тэр одоо мэдгүй яг юм подволын өрөө шиг байсан. Амар цэвхий таасан хүүтэн. Яа, амар би яг олон хоног гэтэл бас арай л биштэй энэ тэнд нэг тамхины ишмэж тоглосон. Тийм газар огтж авсан. Тэгээд манай нөгөө нэг хамгийн сайн найзын дүүн энэ бас амьдардаг, сурган ажил хийдэг. Тэгээд тэр надаас нөгөө нэг ирж ачаа авах байхгүй юу? Тэр найз маань ирээд тэгээд тэр надад энэ бодлыг олж өгсөн. Тэгэхээр хурж ирснээ шууд юу ачаа мачаа маань миний бодлого өөрөө ийм өрөө огтчлаа, нөгөө амар олоолаа явж байгаа учраас энэ гэхдээ хүнийг буруутгахад аюу хэцүү гэх юм, олоол явж байгаа тохиолдолд нөгөө хариуцж байгаа хүн нь өөрөө өөр хүн татсан бай. Тэр хүн хүн хүний ингээ хүний гараас ингээ гар гар ингээ дамжаа явсан болохоор хин чин бодол байгаа гэдэг мдэггүй. Тийм болохоор аюу угаасаа өөрөө өөртөө буруутгах шүү дээ. Энэ бол миний хоо нэг маягтай зангаасаа болоод маягтай зангаасаа бус өөр хүнтэй хамт нэг өрөөнд орохгүй гэсэн тийм зангаас болоод guest house гэдэг амар гоё цэвэрхэн тэдний ингээ байрлаж байгаа газар бол хоёроо гурваараа дандаа ордог юм өрөөтэй аюу тийм том дотор галтаа мод аюу тийм гоё газар байсан. Манай нөгөө тийм бараг 20 бараг 20 шахуу 20 бараг guest house байгаа гурваараа дөрвөөрөө гэдэг надад нэг өрөөнд орсон. Тэгээ би очиж нөгөө нөхцөл байдлаа тайлбарлаад хамт явж байгаа учраас хариуцж байгаа хүнтэй хэлээд тэгээ буудлаа солиулахаар болоод тэгээд амар яг хажууханд нэг 50 м яваад хор тэгээд юм буудлаа 50 м гэдэг чинь бараг 5 болно гэсэн үг шүү дээ. Яг тийм юм гоё буудлаасан нь бүр амар таатай байна ёо. Аюу гоё. Энэ бүр амар байралтай яг тийм. Амар цэвэрхэн амар гоё буудлаа. Тэгээд найзынхаа дууд амар их баярлж маш их баярлаа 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 бүр тэрж аваад үнсээд бүр өчигдөр буудлаа 2 цаг гарan би тэгээд нөгөө хэдээсээ би чемодан аваад 2 цаг гарan ойрхон Starbucks орж суугаад тэгж буудлаа хайсан. Тэгээ манай найзын дүү ашгүй надаас ирж юм авах гэж таарад тэгээд хилтэй хүн чинь тэгээд угаас аягүй хурд ойлголцоод тийм нэг нэг хөх хөнгөлтнийгээр бүр дахиад 5 хоног гэсэн чинь бүр хөнгөж байлаа. Дахиад 6 хоног одоо 7 шөнө 8 өдөр байхгүй юу? Тэгээ байна. Тэгээс нүмер бодоод сийх хүн шиг царайтай болоо. Хаа холоос би маш их хэмчиж ирсэн. Аюу их бодоо шунх. Уусаа бараг бодоо хийгээл миний чемоданы талан бүрсэн заа бүр амар нийттэй. Өнөөдөр нэг олон газар явчих байхгүй. Би найзаа нүрэ буудаа хараад ирсэн, би амар удасчлаа. Маа найз одоо намайг авах гээд ирж гинэ. Бүх метрогоор яваад ганцаараа уг нь олоод очих гэсэн чинь би жоох удаад тэгээ шууд над руу ирчлээ гинэ яв хөөрхөн. Дөрөвдүгээр line дээр байна гэсэн. Буух чинь гэсэн. Би яг дөрөв дээр нь юу зү хүрээд ирлээ. Тэнд зогсож чинь манай найз би улаан харц намайг хараагүй байгаа. За сайн уу? Очих газар манай буудлаас 3 line солиж явна гэсэн тий. Жохон холол юм байна. Солонгос тэр хамгийн түрүүнд юу хийж үзмээр байна гэсэн чи би нэг газар хэлсэн. Тэр нь жохон хол байна. Манай найз тэг наваа дагуулаад л явж. Жижигхэн найз манай. Хамгийн түрүүнд ирэхийг хүссэн газар ирж чадлаа. Эцэст нь. Баярлаа. Баярлаа. Хүсэл биелүүлж өгч байгаа танд. Ашгүй ам хөнгө ах шүү нэ. Йоо, ёо, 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 ёо. Манай Сёк ахын single form дээр гардаг Сёк ах. За өнөөдөр надад Солонгосыг guide лж явах юм аа. Манай бас бага найз цэцэг сүмтэй уулзсан байна. Бид хоёр нэг ангис тий? Цэцэрлэгээс хойш. Цэцэрлэгээс хойш тэгэхээр одоо Солонгос дээрээ хэдэн сар болж байгаа вэ? 5 6 сар. 5 6 сар болсон гэхээр За хүүхдүүдээ ингээ онц сургуулийн цэцэг сүр анаашаа Солонгост ажил хийхгүйгээр зүгээр хичээлээ сайн хийцгээе. Онц сураад Солонгост ажил хийхгүйгээр суралцаа зүгээр мөнгөтэй анаа байж болно. Заавал хар бор ажил хийх ямар шаардлага байхгүй. Хичээлээ сайн хийцгээе. Сандалч залхуудаа л тийм. Тэгвэл залхуурал. А гэхдээ мөнгөтэй л ингэж. Стил мөнгөтэй л. Яа, зүгээр онц сурсныхаа төлөө мөнгө аваад л хийж байна. Онц мундаг гэсэн яах вэ тэгэл сурсан. Сур аа дараахан манай манай жоохон дараахан. За сургууль нь хэрэг энэ. Гэхдээ оюутны дотор байр юу юу? Оюутны дотор байр өстөр энэ чинь нөгөө нэг төлбөртэй юу? Төлбөртэй. Гэтэ энэ бас тэтгэлэгтэй орох уу? Үгүй. Би нөгөө нэг стипенд авдаг байхгүй юу? Тэгээд стипенднээсээ сарынхаа мөнгийг ерөнхийдөө төлөө явчихдаг гэсэн. Хангалттай хүрдэг гэж үү? Тэгээ хэрэглэг яах юм? Хэрэглээгээ ч гэсэн стипендээрээ. Йоо, тэг чи бүр нэлийн их гайгүй олж идэв шүү. Үгүй. Нэг юм их биш чи. Надад одоо энэ кофе шопоос амар их би хоёр кофе хоёулын зүгээр амсч үзэх гэл. Уусан чи хоёулын даасан манай ана. Дайлж нинэ. Тэгснэ кек мэг мэг өнөөдрийн бүх тооцоог даалаа. Баярлаа. Эхний уулзсан газар дараагийнхаар нь би даана. Хоол нь би даах. Тэр чи ялгааг болчихсон. Яа. Оо, хоёр давхарт нь. Бид хоёр өгөн тэр цагаан тал сурмаар л Таан ч хүмүүс суугаад таан ч хүмүүс суугаад. бус очиж болохгүй. Бид хоёр ингээ бууланд нэг тий шоп төрлөх зөгтөж. Хоёр давхар юм байна. Одохгүй доошоо бууж харуулнаа. Инста гоё vibe-тай юм уу? Аа. Хүмүүс юм. Яа. Бид хоёрыг анх хоёлаа баг энд хоёр цаг болсон уу? Бараг тэгсэн. Орж ирж байхад Сёк нь байхгүйс ахгүй юу? Ай хамт ажилдаг нөгөө нэг хоёр нь байсан чинь яг гарч исэн чинь ороод ирсэн. Би тэгээ бүр зургийг даруулсан. Чи дараалах байсан уу? Би шантар. Гүү гүү. Зүгээр. А за за. Муухай тэгээ өөрөө зураг даруулсан. Гараа явсан. Тэгсэн чинь яг зураг даруулах гэсэн чинь би нөгөө Instax-аараа авсан чинь Instax-ийн камера нэгээгүй те. Аа. Тэгээ ажил битээр хоёлаа Американ нууц хоёлаа салгалцсан гар салгалцсан. Тэг юу арсан чи хоёлаа салгалж малгай ичиж мэдээ яахаа мэдэхгүй амар сонь цааш. Одоо хүмүүсүүдийн амар их очдог. Аа номын сан тай тий? Номын сан. Хаашаа илаа даа? За жараа. А ийшээ мэн. Ийшээ. Аа за. 05 дээр бичвэл амар гоё харагдаж байна. Тийм үү. Синем синема дээр бичгээр байж байна. Синема. Чи ингээ жоо юм ярихаар л би ганцхан нэг морт юм шиг мэт шүү. Тийм үү? Дамиа надаас ичээд зөө. Шаагас үгүй харж жоо. Чимээгүй гэнэ. Чимээ ямар сайн цогт хүмүүс юм. За наадал чи юм наа чи энэ дасандаа дахиж таарах юм билүү. Тийм шүү. Тэр хүмүүсийн угаасаа тоохгүй. Харин Хин юу юу ийн үү юу ярина уу хин ч хамаагүй. би чи энэ ямар гоё ингээл ийш нэг яваал. Ийш ингээл явчих. За за ирлээ дээ. Хүн амар их бод. Тийм ээ тийм. Энд өнөө уншиж болдог, ном уншиж болдог. Бүгдийг нь өнөө уншиж болох юм уу? Бүгдийг нь үү? Тэг хүн хулгайлаа авч байгаа. Энд чинь нэг хулгай мулгай байдаг болохоор тэгээд Зүгээр тэг энд зардсан. А зэ зэ Фянзыг одоо яаж авч өгөх вэ? Вау. миний мэдж байгаагаар ямар ч бүгдийн энэ үнгүй ном байсан. Бүгдийг нь үнэгүй уншиж болно. Гэсэн чи үгүй бах тий. Тэш гарч ицгөө. Тий. Nice. Энэгээр аим гоё юм шүү тий. Сэтгүүлнүүд бүр ёо алж штэ. Ингээл хүмүүс ном уншаал Ном сууж идэг. Ном аваад Тий. Би бол ном унших гэж ирээгүй. Тэнд чинь нэг кофе шоптай. Кофе шопоос ингээл юмуд аваад суучдаг юм л. Амралтын өдөр бүтээсэн өдөр болохоор бүр амар их хүнтэй байна. Зурагч игээ ядарч байна уу? Гайгүй л юм. Ядраг үстэй. Агцын үдчихвэл сайн уу? Манай амьда. Бид хоёр ингэ явж байгаа шүү. Тэгээд таарлаа. Санамсаргүй байдлаар авдлаа тавс. Мэдээж юу гэж те. Манай хүн надад цаг зав гаргаал. Өөр чинь за за одоо хаачих уу? Одоо хоёул хоол идэ гэж бод. За за үнэхээр гоё юм бэ. Үнэхээр их хүнтэй юм бэ. Үнэхээр од газар байна. Энэ дээдлийн таасан гоё юм байна. Энэ төмөр карказ уу? Энэ одоо карказ гэлүү гэдэг үлээ. Тийм штэ. Өстой мэдгүй. А тийм штэ. За номын сангаа үзсэн. Одоо акурм явж үзэх гэсэн бүр ёо амар их хүнтэй. Тэгэхээр аквариум үзэх юм уу хоолоо идэх юм уу? Акурм үзэх замд хоолны газар байгаа гэсэн штэ. Одоо эднээс байна. Аа за за тэгвэл тий. Илүү хоол идчихэ. Окей. Тэгэхгүй бол амар өсөж байна. Юм баг шүү. Талхтай ямар нэг юм бэ? Энэ хоёр үний меню байна. За бид хоёрын хоол ирсэн. Ингээ хоёр хүний сет юм байна. Ямар вэ? Гоё. За. Зураг авах чинь. Амар очрлж байна өө бид мөн. Аа. Гэтэ ингээ хүмүүсүүд ингээ царайг оруулж бичлэг хийж жоохон соёлгүй замлах. Тий. Хүмүүс тоохгүй. Тоохгүй. Зөндөө байдаг болохоор. А тийм үү. Солонгосч ч харин ч их юу гэж. Блог. Тийм үү. Би ингээ зүгээр ингээ согсвол юм аахгүй. Чи миний нүдээр татав шин. Хамаар татаад шин. Тэ бараг цэцэрлэг тогтлоо юм байсан бэх тэ. Ааха өсөөгөө маань цэцэрлэгээс хойш. Ара. Ганц юрт загас байна тэнд. Вау. Хотесээ өдөр болгоо бүр амар хүнтэй байна. Яг гоё хэсэг дээр ингээд ийм хүн. Йоо. Мах иддэг загас гэсэн. Мах иддэг. Хүн идэхгүй бас. Идэхгүй. Канун дээр бол канун дээр бол идүүлэл гаргаад байдаг шүү дээ. Нөгөө нэг юутай аим шиг кино. Йоо ээжээ. 얘는 에너지가 넘치네. 이거. 진짜 못생겼다. 왜 그래? 문어가 어딨어? Oh my god. За яг удаа нэг авчих шүү. За сүүлийн гот юу л сүүлийн шөнө намайг дагуулж явж шүү дээ. За дараа нь мега зүйтэй